Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бүх орчлон ертөнцид хандсан Бурхны айлдвар. 13 дахь айлдвар. Миний дуу хоолойн түнхөглөл дотор миний өдий төдий санаа зориг нуугдж байгаа. Гэхдээ хүн эдгээрийн тухай юу ч мэддэггүй, бас ойлгодоггүй. Харин миний зүрх сэтгэлийг ухаарах, эсвэл миний үгэн дотроос миний хүслийг зөнгөөрөө мэдрэх чадваргүйгээр миний үгийг гаднаас нь хүлээн авч, гаднаас нь дагдаг. Хэдий би өөрийнхөө үгийг ойлгомжтой хэлсэн ч ойлгосон хүн байна уу? Сионоос би хүн төрлөختөн рүү ирсэн. Учир нь би эгэлжирийн хүний хүн чанарыг нөмөрч, өөрийгөө хүний арьсаар хувцасласан ба хүмүүс зөвхөн гадаад талаас миний дүр төрхийг мэдж авдаг боловч тэд миний дотор байдаг амийг мэддэггүй. Мөн сүнснээс ирсэн Бурхныг ч таньдаггүй. Харин зөвхөн махан биетэй хүнийг л мэддэг. Бодтой Бурхан өөрөө түүнийг мэдэх та нарын оролдлогыг хүртэх ямар ч үн цэнэгүй байж таарах уу? Бодтой Бурхан өөрөө түүнийг задлан шинжлэхээр оролдох та нарын хичээл зүтгэлийг хүртэх ямар ч үн цэнэгүй байж таарах уу? Би бүх хүн төрлөختний ялзарлыг чигшдэг. Гэхдээ би тэдний сул дорой байдлыг өрөвддөг. Бас би бүх хүн төрлөختний хуучин уг чанартай харьцаж байгаа. Хятад дахь миний хүмүүсийн нэг болохын хувьд та нар ч бас хүн төрлөختний нэг хэсэг биш гэж үү? Миний бүх ард, миний бүх хөвгүүдийн дунд, өөрөөр хэлбэл миний бүх хүн төрлөختнөөс сонгож авсан тэдгээр хүмүүсийн дунд та нар хамгийн доод бүлэгт багтдаг. Энэ шалтгааны улмаас би та нарт хамгийн их энерги, хамгийн агуу хүчин чармайлт гаргасан. Та нар одоо ч гэсэн өнөөдрийн эдэлж буй өрөөгдсөн амьдралаа нандиндгүй гэж үү? Та нар одоо ч гэсэн миний эсрэг тэрсэлж өөрийн санаагаар үйлдэхээр зүрх сэтгэлээ хатуужуулж байна уу? Надад та нарыг гих өрөвдөх сэтгэл болон хайр байгаагүй бол бүх хүн төрлөختөн аль эрт сатаанд олзлогдож түүний амандах сайхан зууш болох байсан юм. Өнөөдөр бүх хүн төрлөختний дунд надад өөрсдийгөө чин сэтгэлээсээ зориулдаг. Мөн намайг чин сэтгэлээсээ хайрладаг хүмүүс гарын хуруунд багтахаар цөөхөн байна. Өнөөдөр миний ард гэсэн цол хэрэгэм аль хэдийн та нарын хувийн өмч болсон юм гэж үү? Чиний мэс чанар зүгээр л мэс шиг хүйтэн болсон уу? Чи үнэхээр миний шаарддаг хүн болох үн цэнтэй юу? Өнгөрснөө иргэн дурсаж өнөөдрийг дахин харвал та нарын хэн ч миний сэтгэлийг хангалуун болгосон бай. Та нарын хэн ч миний санаа зорилгын төлөө үнэн голоосоо сэтгэл гаргасан бай. Хэрвээ би та нарт сануулаагүй бол та нар одоо ч гэсэн сэрээгүй. Харин хөлдөө байдалд яг л ичээндээ орсон мэд хിവэр байх байсан. Болон гартсан давлгаан дунд хүн миний уур хилэнг хардаг. Нүргэлэх үе олон хар үсийн дунд хүмүүс ухаанаа алдатлан айж хаашаа зүгтгаа мэдэхгүй яг л аянга цахилгаант бороо тэднийг угааж арилгахаас айж байгаа мэд байдаг. Хуйлэрсэн цасан шуурга өнгөрөн одоход
байгалийн үзэсгэлэн гоог багтах зураа тэдний ухаан байдал амар амгалан олж тайвширна. Гэвч тэр мөчид хүний төлөөх миний хязгааргүй их хайрыг тэдний дундаас хэн нь мэдэрсэн бэ? Тэдний зүрх сэтгэл зөвхөн миний бие галбир байхаас миний сүнсний мөн чанар байдаггүй. Хүн намайг элтэд эсэргүүцэхгүй байгаа юм гэж үү? Хүчит шуурга өнгөрөн отоход бүх хүн төрлөختөн яг л шинжлэгдсэн мэт болж айзовлон гор дамжин цэвэршүүлэгдсэний дараа тэд гэрэл болоод амийг олж авсан юм. Миний цогсон цохилтыг амссны дараа та нар өнөөдөртөө золгох сайн заяа төөрөхтэй байгаагүй гэж үү? Гэхдээ өнөөдөр өнгөрч маргааш болоход та нар аадар борооны дараах цэвэр ариун чанараа хадгалж чадах уу? Та нар цэвэршүүлэлтийн дараах үнэнч зам байдлаа хадгалж чадах болов уу? Та нар өнөөдрийн дуулууртай байдлаа хадгалж чадах болов уу? Та нарын үнэнч зам байдал гуйвшгүй, хувиршгүй хിവэр байж чадах болов уу? Мэдээж энэ нь хүний биелүүлэх чадвараас хэтэрсэн шаардлага биш үсттэй. Өдрөөс өдөрт би хүн төрлөختний дунд хүмүүстэй хамт амьдарч, хүмүүстэй хамт үйлддэг боловч хинч үүнийг анзаарч байгаагүй. Хэрэв миний сүнсний өдөрдмж байгаагүй бол бүх хүн төрлөختнөөс хэн нь энэ эрен үед оршсоор байх байсан бэ? Хүмүүсийн дунд амьдарч тэдэнтэй хамт үйлддэг гэж хэлэх үедээ би хэтрүүлж байгаа юм гэж үү? Өмнө нь би хүн төрлөختнийг бүтээж, бүх хүн төрлөختнийг чиглүүлж, бүх хүн төрлөختнийг захирсан гэж хэлж байсан. Энэ нь үнэхээр тийм байгаагүй гэж үү? Магадгүй эдгээр зүйлсийн талаарх та нарын туршлага хангалтгүй байж таарах уу? Энгийн нэг үйлчлэл үзүүлэгч гэсэн хоёр үгийг ухаан ойлгоход та нарын хувьд насан туршийн хичээл чармаалтай зориулах нь хангалттай байх ёстой. Бодит туршлагагүйгээр хүн хизээж намайг мэдэж авахгүй. Хизээч миний үгсээр дамжуулан намайг мэдэж авч чадахгүй байх байсан. Гэхдээ өнөөдөр би та нарын дунд биечлэн ирсэн. Энэ нь намайг танин мэдхэд та нарт тус зөвхөн болохгүй гэж үү? Би махбод той болсон би бас та нарын төлөөх аврал биш юм гэж үү? Хэрэв би хүн төрлөختний дунд өөрийн үнэн биеэр бууж очоогүй бол бүхий л хүн төрлөختөн аль эрт үзэлд баригдчихсан байх байсан. Өөрөөр хэлбэл чиний итгэдэг зүйл ердөө сатааны дүр бөгөөд Бурхантай өөртөө нь ямар ч хамаагүй учраас сатааны эзэмшил болчихсон байх байсан юм. Энэ нь миний аврал биш гэж үү? Сатаныг миний өмнө ирэхэд би түүний зэрлэг догшин байдлаас айж ухардаггүй. Бас түүний үзэшгүй муухай байдлаас сүрддэггүй. Би зүгээр л түүнийг үл хошоодог. Сатан намайг уруу татах үед би түүний арга мэхийг ойлгож, түүнийг ичхүүр гутамшигтайгаар зулбан отоход хүргэдэг. Сатан надтай тулалдаж, миний сонгосон хүмүүсийг булаахаар завдах үед би өөрийн махан биеэр бүх хүчээ шавхан түүнтэй тулалддаг. Бас өөрийн махан биеэр би өөрийн хүмүүсээ тэтгэж хариулдаг. Ингэснээр тэд хялбархан унаж төөрөхгүй бөгөөд би алхам бүрдэн тэднийг замчилдаг. Сатаныг ялагдан бууж өгөх үед би өөрийн хүмүүсийн дунд алдаршсан байх болно. Миний хүмүүс тодоос тод хангинсан гэрчлэлийг надад хийсэн байх болно. Тиймээс би өөрийн удирдлагын төлөвлөгөөндөх товоолгогчдыг авч тэднийг ёроолгүй нүх рүү нэг мөсөн доош хаяна. Энэ бол
миний төлөвлөгөө, энэ бол миний ажил. Амьдралдаа чи ийм төрлийн нөхцөл байдалтай нүүр тулах өдөр ирж болох юм. Чи өөрийгөө сатаанд олзлуулахыг хүсэж байна уу? Эсвэл чи надаар өөрийгөө агуулах уу? Энэ бол чиний өөрийн хувь заяа бөгөөд чи энэ талаар сайтар бодох ёстой. Хаанчлалын амьдрал бол хүмүүсийн болон Бурхны өөрийн амьдрал юм. Бүх хүн төрлөختөн миний халамж болон хамгаалалтанд орших ба бүгд агуу улаан луутай хийх амирсан тулаанд оролцдог. Энэхүү эцсийн тулаанд ялахын тулд, энэхүү агуу улаан лууг дуусгахын тулд миний хаанчлалдах бүх хүмүүс өөрсдийнхөө бүхий л оршихуйг надад өргөн барих хэрэгтэй. Хаанчлал гэж хэлэх үедээ миний хэлж байгаа зүйл бол шууд бурханлаг чанарын ивэлдор амьдрах амьдрал бөгөөд бүх хүн төрлөختөн надаар шууд хариулагдах, надаар шууд сургагдах тийм амьдрал юм. Ингэснээр бүх хүн төрлөختний амьдрал хэдий газар дээр байгаач тэнгэрт байгаа мэт. Гуравдагч тэнгэр дэх амьдралын бодит биелэл байх юм аа. Хэдийгээр би махан биед байгаач махан биеийн хязгаарлалтаас болж зовдөггүй. Хичнээн удаа би хүмүүсийн дунд орж тэдний залбирлыг сонсохоор ирсэн гэж. Бас хичнээн удаа би хүмүүсийн дунд алхаж тэдний магтаалд баяссан гэж. Хэдий хүмүүс миний оршин байгааг хизээч мэддэггүй байсан ч би одоо ч өөрийн ажлаа ийм маягаар явуулдаг. Өөрийн оршин суугаа газар бол өөрийн нуугддаг газар. Ямар тааж энэхүү өөрийн оршин суугаа газарт би өөрийн бүх дайсныг ялсан. Өөрийн оршин суугаа газартаа би газар дээр амьдрах бодиттой туршлагыг олж авсан. Өөрийн оршин суугаа газартаа би хүний үг үйлдэл бүрийг ажиглаж бүхий л хүндрэлтнийг цагдж захирч байна. Хэрв хүн төрлөختөн миний санаа зорилгод санаа тавьж улмаар миний зүрх сэтгэлийг хангалуун болгож намайг баясгах аваас би бүх хүн төрлөختнийг өрөөхн барцаагүй. Энэ нь хүн төрлөختний төлөө гих миний хүсэл биш гэж үү? Хүн төрлөختөн кондорсон байгаа тул зөвхөн миний аянгийн нүргээ нээрлэх хүмүүс зүүд нойрноосоо сэрнэ. Харин тэднийг нүдэ нээх үед тэдний олонх нь эдгээр хүйтэн цацрагийн гэрэлд нүдэ гимтээж зүгчгэн олохгүй хаанаас ирсэн эсвэл хаашаа явж байгаагаа мэдэхгүй болдог. Ихэнх хүмүүс Лазарын мэд туяанд зохиулж хүчит шуурган дор сулдаан унана. Тэгээд тэдний цогцсыг ширүүн урсгал ямар ч ул мөр үлдээлгүй шүүрдэн зайлуулна. Гэрэлт амьд үлдгэсэд эцэстээ миний царайг маш тодорхой харж чадхаар болж бас зөвхөн тэр үед л тэд миний нүүрлүү ихцлэн харж зүрхлэхээ болох хэмжээнд миний гадаад төрхийн талаар ямар нэг юм мэдж авах ба өөрсдийнх нь бие махбодыг би дахин харааж гисгэхви хэмээн үнэ имээдэг. Хичнээн хүн зогсолтгүй мэгшин уйлах бол хичнээн хүн цөхрөлд автах бол хичнээн нь цусаараа гол үүсгэх бол хичнээн нь хүүр болж ийш тийш урсгал даган хөвөх бол хичнээн хүн гэрэлд өөрийн байх газраа олж зүрх сэтгэлдээ зовоорыг мэдэрч олон жилийн аз жаргалгүй байдлынхаа төлөө нулимс унгах бол хичнээн хүн гэрлийн хүчит гэлбаанд өөрсдийн ариун бус байдлыг хүлээж өөрийгөө шинтгэхээр шийдэх бол хичнээн хүн сохорсон болохоор амьдрахын аз жаргалыг алдаж улмаар гэрлийг анзаарах ухаангүй
зогсонго байдалд орж төгсгөлөө хүлээн суугуул. Бас хичнээн хүн амьдралын дарвуулаа дээш үргэж гэрлийн удирдамж дор маргаашийг тисэн ядан хүлээх бол. Өнөөдөр хүмүүсийн дунд ийм байдалд эс орших хэн байна вэ? Миний гэрэлд эс орших хэн байна вэ? Чи хэдий хүчтэй эсвэл сул дорой байлаач миний ирж буй гэрлээс хэрхэн зайлсхийж чадах вэ?